Аригато. Ее, өглөөний 7 цагийн Япон гэж. Гадаа гоё байна. Хүүт мань байгаа хасуу. За бид бүхэн маань өнөөдөр Хирошима орно. За тэгээд нэг гоё арал дээр очно гэсэн. Усан онгоцон суугаад тэгээд энэ хүү аяллаа гоё та Нэг бүхэндээ үзсэн шүү үзүүлнэ. Гоё явчаад ирнэ. Чи явах юм. Яа, за би энийг чи оруулна заяа. Чи их ороорой. Би Зүгээр ингэ намын цаасыг оруулах ордгүй юм байж. Хансоо. Аав хоёрын нь аль царай муутай юм? Аамдай юм уу? Оо, яасан хэцүү юм бэ. Таныг Аа. муухай гаггүй. Чи ингээ ютубер муухай юм үзээд тах юм хансоо. Яах вэ? Энийг яаж болиулах вэ? Энийг ярилцмаар юм чамтай. Гүгүү гага. За баярлалаа. баярлалаа. Маа ноо чи хансууг эхлүүлээстэй. Ваа. Шууд Хирошима юу? Окей, аялж байгаа юм байна. Ямар гоё юм бэ? За, замдаа нэг зогсчлаа. Хүүхдүүд 0 орно. Эхнэр хүүхд хоёр маань унтаж байна. Хирошима Аха. эндээс бол нэг машинаараа бол нэг цаг 10 минут гэж заасан. За өөртөө нэг кофе тэгээд нөгөө хоёрдоо нэг халуун уух юм авнаа. Халуун юм юу авах вэ? Дахиад нэг кофе авчих яах вэ? Хэ. Японд нэг сул талтай хаан ч очсон юм авмаар санагддаг те. Айгүй. Юу ах уу хасууд. Оо, надад чихэр өглөө баярлаа. Эхнээс авчаач хоёр хог үзээлдэг юм байна шүү. Энийг хараа. Наад ийм чихэр өгсөн. Оо, What the fuck, санийх чихэр юм уу? Юу вэ? Энийг хараа. Наад ийм чихэр, наад ийм энийг хараа. Энийг хараа. Энийг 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 хараа. Энийг хараа. Энийг энийг хараа. Энийг хараа. Энийг хараа. Энийг хараа. Наад ийм чихэр өгсөн. Оо, хансаг унтчаах нь орхио явсан байна уу? За уучлаа уучлаа. Чаа. Вау, чи орхио явсан байна уу? За уучлаа. Орхиж яваагүй шүү дээ. Чи унтчихсан шүү дээ. Энийг хараа. Анин ийм чихэр өгсөн. Миний хүн амстаа. Ямар вэ? Энэ бол гоё юм шиг байна. Мочин дээр гүзээлзгэн тавьчихсан юм уу? Юу вэ энэ ихтэй те? Юу вэ? Хараа. Энэ манай жолооч. Энэ манай хөтөлбөр хариуцсан. Ноно чаа. 何サンバへの Хай. サンバへの За бид бүхэн маань Хирошима дээр ирлээ. За энэ Хирошимагийн бөмбөг Яа, гэхдээ гадаадад яагаад ийм амьдрал ийм сайхан байгаад байгаа юм бэ чад? Эсвэл цогтоох үнэхээр сайн ютубер учраас ингэж сайхан харагдуулаад байна уу? Японд байгаа амьдрал үнэхээр сайхан харагдаад байх юм. Бөмбөгтөлд яг энэ барилгаа яг хажууд бол хайсан гэж ярьдаг. Би нөө нодлон ирсэн болохоор хальт мэдээд байгаамаа. Яа, түүхий Дэлбэрэлтээс бол энэ барилга ганцаараа үлдсэн гэж ярьдаг. Яг сонин. Ямар нэг яагаад хан үлдсэн уу? бүү мэд. Нэг Ийм юм. барилга байна. А энэ барилга энийг ч мэдэхгүй юм байна. Өмнө жил эрэхтээ би музейг нь үзсэн. Найзуудтайгаа ороод амар сэтгэл өвдөн. Нодлон чи ороод бүр уйлаад та болохоо байсан. Гоён сургалтын төвийн сур солилцоогоор ирсэн хүүхдүүд маань Хирошимагийн музейг орж үзэн дэлбэрэлтийн тухай бүх юм нь байж идэг. Тэгээ яг баримттай дэлбэрэлт болох үед яг байсан эд зүйлс мүлсэн үлдээсэн байдаг аа. Хирошима гоё отон. Вау. Гоё юм. Энэ сонин байр ганцхан байрлал үлдсэн. Энэ өмнө нь ямар барилга байсан юм бэ? Аяг нэлийн том л барилга байна тий. Харин тий. Тэгсэн мөртлөө амар сонин заяо. Одоо цөмийн бөмбөгөн яг энэний жоохон цаана хайцсан. Айгүй ойрхон хайцсан. Тэгсэрний үлдсэн. Тэгсэрний үлдсэн. Хамгийн хажууд байгаа мөртлөө. Энэ барилга яг PUBG-гийн Erangel гэдэг map дээр Pochinki-гийн хажууд байдаг юм шиг санагдаад ах юм. Ер нь бол Японд ирсэн хүмүүс бол Хирошимагийн музейг бол үзэх хэрэгтэй л гэж би бодож байна. За манай эхнэр музейг үзэхээ орсон, хансаа хөтөр үлдсэн. Хоёлаа явж комбино орё. Ямагүүчд орж байгаагүй комбино руугаа орё. За ёо. Бас хамгийн гол нь манай эхнэр Комбино гэж юу юм? зүүж явсан малгайгаа унгаасан байна. Замаараа малгайг нь харнаа. Хансуу бит хоёр маань ээжийнх нь малгайг нь хайгаад яг явсан замаараа буцаад явсан. Ее, мөн үү хансуу? Газар унсан малгайг ингээд замын хажуу тийшээ байрлуулаад тавьсан байна. Юу идэх вэ? Минийх үү? За тэнд love song байна. Love song гэж унших юм уу? Love song гэж унших юм уу? За хай. Love song. Хараа хараа ёо. Наатаа юм уу? Тийм ээ. Чи шоколадтай энэ гоё юм уу? Үгүй чи чи. А чи наатаа идэх юм уу? За та. За явъя. Маш. За тэгэхээр энэ сууч. Гүзээлзгэнтэй сэндвич. Өнтгтэй сэндвич авсан. Аа. Окей. Энэ камер үзсэн. Нэрэ камер унчихъя. Та нар саяны авсан юмд нь нэлээд хэдэн төгрөг олсон гэж бодож байна. Саяны авсан юмд нэлээд хэдэн төгрөг олсон гэж бодож байна. Камер үзсэн. Нэрэ камер унчихъя дээ. Энэ бөөрийнхээ хүшээ хандрал. За юуны сүсэ. Аас. Би бол нэг 50 мэ болсон баха. Монгол мөнгө. Тэнийх гоё. 20 кап шаха. Энэ хаваар нэсэд хэрэг айгүйх явах юм. Наад хамстай ямар юм бэ? Балер эсэглэн. No no. Аа ямар хөөрхөн хөвгттэй юм бэ? Аа амьдралын аз жаргалыг мэдэрч шүү дээ энэ хүүхд сая. Энийг амттай ах шиг байна. Аа энэ хүүхд бүр амьдралын аз жаргалыг мэдэрч байна. Fuck. Тийм гоё амттай байна уу? Оо гал гал мар нислээ. Аа. Наа дотроос нахаа стробери гараад ирсэн те. Наа гоё юм те. Гүзээлзгэн 3-2 ингэж зөгтөж бас болно. Аа инээдтэй. Шэрэ. За. За сэтгэл ямар вэ? Бүр амар нэлэмсээ төвчлээ, бүр амар илаа. Энэ юу? Үгээр хэлж үзгээр бичимгүй амар илаа. Болцоо. Японд баг хэрүүл болдоггүй баха тий. Хэрэлдэж байгаа хүмүүсийг бид нар баг цөөхөн харах баха Японд. Сонгоцоороо бүтэн нэг цаг явлаа. Миячима гэдэг гоё арал дээр ирлээ. За хоолны гудам. Энэ хаваасаа юм олж иднэ. Хай. Гоё шийстэл юм уу? Яа, би ихтэй ийм дайг юм уу? Паста шиг юм уу? Ямар амттай. Юу вэ? Бяцлагтай байна. Бяцлаг гоё амттай болчихсон байна те. Хайр нэдэхгүй. Тоторо. Тоторо. Гэт, окей. Хатан. Гоё юм. Их гоё юм байна. За одоо Йоо! Зүгээр. Бам бам бам. Амар. Одоо чи шид. Би юу? Аав нь бол ганцхан шиднэ өгчээ. Бам бам бам. Бам Оо, гал гал. бам. Хоол идэхэд нэг газар ороод ирлээ. Сая эндээс нэг хоёр рамин авч идсэн бүр амар сонио амттай тэр соусандаа байв. Уул нь удаан удаан гоминтол рамин авсан чи таалагдсангүй, идсэнгүү. Үлдээгээд гараад ирлээ. Тэгээд энэ хажууд байсан лайв соноос гараад ир минийхөө. Идэж чаддаг юм авлаа. Тэгвэл өлсөөд байна. Бас яг зарим газар руу орохоороос зарим идэх юмнаас жоохон барьцгүй. Ийшээ сууч шууд. Хой хой хой. Амти хийж хой өгөхгүй шүү. Чамд өгөхгүй. Уусаа зарим жоох хүүхдүүд аав ээжигээ чи гэж яриад идэв ш дандаа. Би тэрийг ойлгодгүй шүү. Наа амти. Яна хансаа. Юу вэ? Ивэр дээр нь пиавны шилний таг явж гэнэ үгүй юу? Чамд өгөхгүй. Наа амти. А? Пиавны шилний тагаар ингээд иврэн дээр нь тавьсан юм шүү. Үгүй юу? Яна хансаа. Энэ. No. Чамд байхгүй. Чамд байхгүй. Хансаа. Яна манту бод идэв. За хансаа уух юм аваарай гүгээрэй. Цухтаарай. Гал гал. Oh no. Ингээ хүмүүсээ сайхаа болцсон юм биш те. Явцгаая. Араас илжээ. Яна хансаа. Энэ дагаад чи яваа энэ. Тэг та нар энэ хаваар жоох хүүхд харж байна уу? Японд ерөөсөө хүүхд харагдахгүй байгаа. А бэн тэр цааталт бэн sorry sorry. Явдын явдын. Яна битээ битээ. Зараа юу болсон бэ? За явна. Гэс идчихв. Би од илээд байлгах юм байна. Манай айгаад байна. Но. Хансаа ундага. Өө за нэг юм хүрээд ирсэн. Хана. Тэг яага заавал цогтой ахтар очиод байгаа юм. Бус хүмүүс төр яага очихгүй байгаа. Эсвэл юм идэж байгаа хүн амар цөөхөн байгаа юм болов уу? Ер нь японочууд гадаа юм иддэг юм уу? А? Японочууд гадаа юм иддэг юм уу чад? Асуулт. Үгүй. За яасан бэ залуу маань? Байхгүй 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 байхгүй. Будаач мудаанаа бүр. Йоо миний техник яг бараг бараг сармагчин шиг бараг сармагчин шиг юм шүү. Но но. Өө жоо будаагаад идэм байх хой. Үгүй аа миний кебаб. Миний кебаб, миний кебаб. Аа энэ кебаб. Оо гал гал. Бараг иддэггүй гэж юу лээ? Би та нараас юу гэж асуулаа? Аа, японочууд гадаа юм иддэггүй гэж асуусан шүү те. Бараг иддэг юм байна те. Окей. Дүүрээ ятаг юм аа. Аа нами. Намона кофега авч байгаа. Хай, аригато гозаймас. Хайрхан кофе ажээ. Баярлалаа. Анкл цогцоо гэж байна. Starbucks. Чиний кофе Би л хүүтэй олмоор байна. No no. Хамт баймаар байгаа мó. Энэ салахгүй нэ. Би эхний 10 би эхний 10 хүүхдээ хүү байгаасай гэж хүсэж байна. Чат. Би эхний 10 хүүхдээ хүү байгаасай гэж хүсдэг. Намана донотой алдсан. Энэ мөрөгдөг юм байна хараа. Энэ мөрөгдөг юм байна. Бид бүхний 50 байдлыг алдагдуулсан залуу энэ байна. Наманагийн яг ард нэг ирээ зогссон. Намана мдээгүй байж байгаад хараад бүр ээжээгээд энд бүр амар ориглоо шүү. Хасаа хайсан уу? Тэстэ амар юм бэ на ёо. Удаан мөртлөө юу? Юм идүүлэхгүй айгуу хэцүү бүр дайраад ам. Би угаасаа яг л 10 хүүхэдтэй л болно чат. Би дээшээчгүй доошоочгүй яг л 10 хүүхэдтэй болно. Руу орлоо бүр. 宮島はね、やっぱりあの。 За, бид бүхэн маань арлаасаа явах гэж байна. Өнөөдөр зөнгөөл амьтантай хөөцөлдлөө ёо ёо. Уул нь бид нар энэ арал дээр одоо 3-аас 4 цаг болж байна. Тэгсэн мөртлөө юмаа үзэж амждаггүй юм байна. За, дээшээ гар. За, манайхаа. За, манай хүн бол одоо энд бол хэдэн хил нэмж байгаа бол хамаагүй гэсэн. Идж байгаа л буцна гэсэн. Өөр айгу цөөх юм ярих юм а. Хэдий юм ярьчихал та. Хичээд байна. Би таргаа харагдаад байна. Хасуу. За, өнөөдрийн аялал маань ингээд дууслаа. За, бид бүхэн маань тэгээ 3 хоногийн дараа Токио орно. Токиод очихороо бас гоё YouTuber тэй уулзаж, өдрийн хоолыг найзтай гэдэг гэрт нь очиж бас хоол идэх санаа байгаа. Тэгээ хэрвээ Пүү, манай хүн чи амар олон хоногоор аялж байгаа юм биш Япон руу. Тийм бичлэг хийлгмээр байвал like дараарай. За, ингээд дараагийн бичлэгээр удахгүй. Үүрээ гаргаж өгье гинэ. Өө, гал гал.